Улсын их хурлын гишүүн учирлын санаачилгаар оюуны өмч инновац хөгжлийн форум сэдэвт арга хэмжээ өнөөдөр төрийн ордонд боллоо. Уг арга хэмжээнд улсын их хурлын гишүүн учрал оюуны өмчийн нийгэм, эдийн засаг, соёлын ач холбогдол, түүнийг эдийн засгийн эргэлтэд оруулахын сэдвээр ихтгэл тавьж, ихтгэлдээ оюуны өмч инновацыг эрчимтэй хөгжүүлснээр манай улсын эдийн засаг ирээдүйд уул уурхайн салбраас хараад байдгийг бууруулна гэж онцолсон. Мөн оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэд оруулахыг дэмжих эрх зүйн орчныг сайжруулахын зорилгоор санаачилсан хуулийн төслийнхөө талаар танилцууллаа. Зохион бүтээгч, уран бүтээлч, хөрөнгө оруулагч, бизнес эрхлэгч, эрдэмтэн судлаач, төрийн албан хаагч зэрэг 600 гаруй хүн оролцсон уг арга хэмжээний хүрээнд зохиогчийн эрхэд суурилсан соёлын үйлдвэрлэл, технологи, инновацийн хөгжил асуудал, арга зам, оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэд оруулахад брендинг үүрэг зэрэг салбар хуралдаанууд боллоо. Дэлхийн оюуны өмчийн өдрөөр болсон энэ арга хэмжээнд Монгол улсын ерхий сайд хүрэлцүүг оролцсон нээж үг хэллээ.